Тендер санган шалруулттай холбоотой элдэв төрлийн маргаан үүсэхгүй тохиолдолд 5 хоногийн дараа Доова инженеринг компанитай одоо гэрээний үндсэн хэлцээр эхэлнэ. За, уг PMC-г хэрэгжүүлэгч буюу захиалагчийн чиг үүргийг хэрэгжүүлэгч компани нь геологийн судалгаагаа хийхээс гадна уг тендрийн үндсэн дизайныг гаргах, мөн цаашлаад EPC тендрийн жишиг баримт бичгийг боловсруулах зэрэг ийм чиг үүргүүдийг яаралтай гүйцэтгэж манай талд хүлээлгэж өгөх ёстой. Цаашлаад EPC тендерт шалгарсан аж ахуйн нэгжийн гүйцэтгэлд захиалагчийн хяналтыг тавьж явах ийм одоо үндсэн чиг үүргүүдтэй ажиллана гэдгийг хэлье. За, манай бас Монгол залуучууд гадаадын метроны төслүүд дээр ажиллаж байсан, одоо манай метроны инженер залуучууд бас манай төслийн нэгжид одоо сэтгэлийн дуудлагаараа ирж ажиллаж байгаа. Одоо